Сайн байцгаан уу? Миний YouTube-ийн үзэгчдээ. Анх удаа voice over хийж YouTube-ээ эхлүүлж байна. За өнөөдөр бүгдээрээ Mickey гихчтэй хамтдаа паркорч тоглолцгоох болно. Зуныг нээцгээе. За тэгээд гэршийнх нь гадаа хүлээх зураа би GS25 ороод өлсөд исэн учраас энийг одоо юу гэдэм бэ? Кимбап идээд тэгээ бас пешки идсэн. За тэгээд одоо бүгдээрээ Mickey гихчтэй уулзцай. 1 2 3 и. За Mickey гихчтэйгээр уулзчихлаа. Өнөөдөр бид хоёр хамтдаа парк дээр тоглоод орой цэцэрлэг төрөлн дээр аа хамгийн гол нь жиний бид гурав нийлж байгаа кино үзэхэр болсон. Ингээд гэхгүй нөө нэг аимшиг кино гарсан шүү дээ. За энэ чи зургийг нь оруулчих. Энэ аимшиг кино жинийд үзнэ гэж би амалцсан байсан. Бүр ингээд амалцсан. Би аимшиг кино үзэж чаддгүй шүү дээ. Тэгээд бүр амалцсан байсан. Тэгээд жиний өнөөдөр над руу ингээд за орой үзэх үү дээ гэж хэрн би бүр амар айцтай окгүй л захгүй. Тэсээ өргөөд үзлээ. Prime үзлээ. Тэнгэс үзлээ. Байдгүй. Би баярлаад аж байгаа хгүй. Аа байхгүй шүү гэж амар баярлсан чинь гигантэнд байж таарлаа. Орой гигантэнд эсвэл үзэхэр болсон байна. Тэгэхээр миний орой яаж айхыг бүгдээр хамтдаа арцаг болно. За тэгээ бид хоёр баг парк дээр ирчихлээ. Тэгээд парк дээр өнөөдөр бид хоёр ядарч нэг 3-3 тоглоом дээр тоглох болно. Парк нэгснээс ночинд мэдлэгчдээр яриалаа. За тэгээ бүгдээ тоглоцгоо. За парк өнөөдөр гой өдөр байна тийм наа. Ста гой өдөр байна. За Mickey гихч аутфитийг харъя. Йее. Бидээр нэг нэмгэн биш нэг зузаан биш бүтэлцээсэн. За тэгээд орцгоо. Эрт ирсэн болохоор гайгүй очиргээ. За Mickey гихчдээр happy багцнаас ахаар болтой. Happy багцсан болохоор дөрөв тоглоом тий. Тэгээд дөрөв дөрөв тоглоом дээр тоглочих яг болно. Safety ticket авцгаа. За эхний тоглоом юунд дөр тоглох уу? Юу байхгүй. За дахин дээр битүү усаа оргоо. Тэгээд за тэр галзуу ажиллаж гинэ. За гинж, угаасаа гинж болох гоё. Тэгээд дэлбэрийн бас амар гоё эдэг. За ингээд жоох хөвгөтөд шиг тоглох юм даа. Тэр парк тоглож исэн туршлагатай. Өмнө нь Монголд ч үстэй. Бүр Туркэд очоод амар гоё гоё тоглоомуд дээр тоглож исэн. Бас бид Бээжин явж тоглоно. Одоо бид хоёр Бээжин явна заяа. Гэхдээ бас тоглоно. Алнаа, алнаа. Гоё эдэг, гоё эдэг, гоё эдэг, гоё. Гоё юм. Гоё эдэг. За эхний тоглоом. Далан дээр хүртэл усан онгоц. Ямар ч очиргүй байна угаасаа. Тэгэхээр бид хоёр хамгийн арттан сон, хойлогтаас унаа. Тэгэхээр яаж ойрлохыг харцгаая. Аа. Хаалтаас үзэн. За за. Энэ шин сочдөө. Жохоо хчиг баярлалаа. Хара урд газартай тууд зайрг өөрхө. Өрлж өрлж ярэ. Аа дараа. Хас толгоч байж. Энэ шин тоглоом нэгтчихэж, энэ ч бас шин тоглоом. Тэр цаанд iRobot гэх шин тоглоом байна. Тэгэхээр эхлээд энийг ажиллаж ийн үзье. Оо энэ ч бүр яад юм бэ? Суугаад эргэл байгаа юм шүү дээ. Ямар амар. За жинэ ч үгүй яаж үзэх вэ шүү дээ. Яаж гэсэн хүн нь аль байна. Тэгэхээр ажиллаж байгаа юм. Сой бүдри. Ингэх юм байна. Энэ тоглоомн дээр дөрөвс дэш хүн судаг гинэ. Бид хоёр хойлохнаа хоёр хүн хайгаал байж гин. Өглөө эрт ажил өдөр ирсэн болохоор гэтэл парк сууж байхаа. Тэ суух байх. Сууж байх. 2-3 минут хүлээгээдгүй ирэхгүй бас суус өгс. Энэ ингэх юм байна заа юм. Хоёр тишээгээ ингээд савлаж иргэснэ. Дотроо бас иргэлдэх юм байна. Тэгэхээр дэсээ хүнээс тийсэн чи 70 дэх тус онгоц хамгийн хойно сууж байхдаа адилхан гинэ. Бид хоёр сая хамгийн хойно сууж буугаад ирсэн юм. Тэг гайггүй юм шиг шүү дээ. Юм шиг гэж шүү дээ. Ямар ч үзэс тэтгэлээ. За энэ ингэж сууд юм байна. Тэгээ бид хоёр энэ чэн суучи. Хүмүүс хүрээд ирсэн юм бас. Битээ, битээ, битээ. Арай тийм ээ шин тоглоом шүү дээ. За. Аа арай боссон байна. Кит хоосоор мэдгийч. Сайн гэсэн. Ер нь бол амар айцтай суусан. Гэтэл сансныг ботход түнэнд аж байгуу гой тоглоом байна. Та заавал нэг тушаад үзэх хэрэгтэй юм байна. Тэ нэг юм хойчос хаах дундаа ингээд эргэлттэй авж байгаа болохоор амар зөөлхөн буу. Тийм нилээн зөөлхөн амар гой мэдрэмжтэй. Бүр яг оргил дээр нь гарахаар жоохон өгөөйсэн. Ширнэ ойрцоо баг 15 секунд хэлсэн байна. Харин тийм. Стараа амар гоёлаа. Гоёлаа. За 3 дахь тоглоом руу гоо. Гинж. За гинж рүү. Гинж гинж рүү явцгаая. Малгүй юм бэс. Хүн болгол суудаг шүү дээ. Хамгийн тайван. Ширнэ гой мэдрэмжтэй. Тийм.
За, уучлаарай манайхаа гэст дараа ч нартай нэг мэдээлэл хүргэх гэсэн. Нихмэл хийц сурцгаа гэдэг энэ Instagram аккаунт өнөөдөр бичлэгийг бүтэн спонсорлж байгаа. Тийм учраас та бүхэн сургалтынхаа тухай мэдээлэл хүргэх гэсэн. Бид нар нэг чөлөө цаг завтай үедээ нэг хоббитой болгосон гэж боддөө штэ. Би тэгэж бодож байгаад өөрөө гараараа нихмэл хийц сурдığım уу гэж бодсон баггүй. Тэгээ ерөөхдөө ийм их сургалт байд юм уу гэд хайгаад утсан чи эднийх ингээд сургалт бүтнээр нь явуулт юм байна. Тэгээ сургалтынхаа төлбөр нь болохоор 29,000 төгрөний үнэтэй. Энэ 29,000 төгрөг дотроо 10 төрлийн өөр гой гой зүйл хийж сурах юм билий. Тэр нь бүр ингээд хөөх би нэгэн зүйлийг 2900 төгрөгөөр сурч байгаа гэсэн. Нийтдээ 10 хичээл байгаа гэхээр. Тэгээ хичээлүүд нь бүгдээрээ хоорондоо зайтай явдаг. Одоо 5-5 хоногийн зайтай нэг нэг хичээл нэмэгдээд явах юм билий. Тэр нэг айгүй хөөрхөн. Яруус ингээд бүүн ороод үдчих чадахгүй байх тиймэрхүү юм байхгүй. Зүгээр ингээд нэг нэгээр ээлжид орчлохоор айгүй хөөрхөн. Тэгээ сургалтаа Telegram дээр оруулаад өгсөн айгүй амар санагдсан. Тэгээд эхний хичээлд болохоор ийм хүүхдийн сандал хийц сурна. Энэ л хоороо 5 сарын 25-нд орох юм билэ. Хоёр дахь хичээл нь болохоор 5 сарын 30-нд орно. Яг энэ торон топик хийж сурна. Гурав дахь хичээл нь 6 сарын 5-ны өдөр ороод бас энэ торон топик хийж сурах юм билэ. Дөрөв дэх хичээл нь яг хүүхдийн сандал хийж сурах буюу 6 сарын 10-ны өдөр энэнгээр хийж оруулах юм билэ. За тэгээд 5 дахь хичээл нь болохоор 6 сарын 15 миний аавын төрсөн өдрөөр тэгээд ийм гоё торон топик хийж сурна. Зам болгоч байгаа учраас ерөнхийдөө яг үлэрлийн шинж чанартай бүтээгдэхүүнүүдийг хийж сурах юм билэ. 6 дахь хичээлд болохоор 6 сарын 20-ны өдөр байршах буюу ийм хүүхдийн сандал хийж сурна. Янз бүрийн хүүхдийн сандалууд, янз бүрийн топууд хийж сурах юм билэ шүү. За тэгээд 8 дахь хичээл нь болохоор 6 сарын 30-нд байршаад торон топ хийж сурна. Яг энэ ч зургаар харуулъя. За 9 дахь хичээлэнд болохоор малгай зааж өгөх буюу яг энэ малгай бүдээрээ хийж сураад 7 сарын 5-ны өдөр Telegram аккаунт дээрээ байршаад явна. За тэгээд 10 дахь хамгийн сүүлийн 10 дахь хичээл нь болохоор 6 сарын 10-ны өдөр 7 сарын 10-ны өдөр яг энэ хөрхөн хүүхдийн цамцыг хийж сурсанаар дуусах нь. За мөн дээрэс нь 2 бонус хичээлтэйгээр явах юм билээ. Нэг бонус хичээл нь аюу хөрхөн чихмэл тоглоом хийж сурна. За нөгөө бонус хичээл нь болохоор ямар ямар материалууд орох вэ гэдэг байдлаар зааварчлах, ямар ямар нэхэс орох вэ гэдэг байдлаар зааварчлагаа оруулах юм билээ. За тэгээд та бүхэн энэ хөө сургалтанд бүртгүүлэхийг хүсэх юм бол нэхмэл хийж сурцгаая гэдэг энэ Instagram аккаунт руу ороод бүртгэлээ үүсгээд хийж болно. Шууд Instagram-аар DM бичээд энэ хөө сургалтанд бүртгүүлэх юма гэдэг байдлаар ороод тэгээд чат бичингүү танилуу төлбөрийн мэдээ тэгэхээр хаша хийх вэ гэдгийг нь яагаад хэлээд тэгээд та бүхэн шилжүүлснээр Telegram аккаунт руугаа орох нэ. За тэгээд бичлэгээ өргөжлүүлэн үзээрэй. Баяр та. За 3 дахь тоглоом гинж шүү дээ. За гинжин дээр ирчихсэн. Бид хоёр ингэж ингэж сучи. За энэ X дээ. За за энэ цаана. А за энэ ч сучи. А энэ цаана дахтан сучи л та. Яг зөгчин. За одоо 4 дахь удаа руу явчихин. Юу тоглоом мэдтгвэ? За тэгээ 50 тоглоом. За та нар ямар ямар тоглоом дээр зөвхөртэй одоор коммент хэсэгт үлдээгээрэй. Бид хоёр 4 дахь тоглоом мэдтгвэ байгаа учраас бид хоёрын 4 дахь тоглоом юу байгаасаа гэж бодож исэн бэ? Коммент хэсэгт яг одоо бичээрэй. Бид хоёрын 4 дахь тоглоом агаарын дого. Нэг их сайн болгосон. Энэ бол хүүхэд тахтай тоглосон хамгийн гоё тоглоомуудын нэг. Багт юм тойрох замдаа бас тоглоомуудыг хардаг. Дээрээс юм ярилцаж болдог. Амьд тайван мэдрэмжтэй. Гоё тоглоом гэж боддог хөл та. Тгээ санал суулгуулаа. Бид хоёр саяжмаа ирэгдэг тоглоом тоглосон болохоор бас зүг баха. Тгээ би анх удаа агаарын дого дээр сууж үзэж байгаа. Гисэн чи наваа суулгаад суус гэж асуулаа. Ийм гоё. За 4 7 дээр тоглосон. Тоглосон. Бараг айгүй хурдан гоё тоглоо. Сайн гоё яллаа. Тусчлаа. Одоо бид хоёр Шангрилаа авч хоол идэх гэж байна. Хоол идэнгээ бид хоёрт ярих ажлууд байгаа. Бид хоёр ингээд ажил амьдралаа балансалдаггүй. Амар гоё өөртөө хаппи байлгаад тэгээ ажиллаа ингээд хийдэг. Өнөөдөр бид хоёр юм болцооны өдөр гэсэн. Тэгээ болцоод явж хаагуура. 30 минут өргөн хөжиж эхлэв. Чам гоё яллаа. Орож гисэндээ хөжинө. За тэгээд цэцгүй өөр бас гоё юм дараа болцгаая. Хоол идэхэр болцтой. Тийм. Браттд орж ирлээ. Шингэрлэгийн 4 давхар. Чи угаасаа би амар тартай. Браттд орж ирээд угаасаа миний идэх зүйл бол creamy chicken салат, тэгээд turkey chicken байгаа. Тэгээд миний кикштэйгээ орж ирж, анх удаа миний кикшд агуулж орж ирж байна. Үгүй шүү дээ. Хоёул ланч цагаар авах байхгүй. Аа тийм. Өмнө Оо тийм шүү дээ. Тийм шүү дээ. Тэр тийм билээ. Тэр бол А тэр их мартахс зүр яах вэ? Тэр үл угаасаа мартах хэрэгтэй дэр ийсэн. Тэ бид хоёр хоолоо идчихээн. Микиш трек чикен идэж олон. Тэгээд гудаа ааг бол хоол хүмүүстэй. Авцсан.
Тэвтэр хоол идчихэд энэ ч төлдөрдгөө. Тэгэхээр машинд очиж ажлуудаа ярахаар шийдсэн. Чээ сайхан орлоо. За миг ихч бэлтгэл рүүгээ орох гэж байна. Тэгээд би машинд нь үлдээд жоохон амраахыг. Тэгээд өөрөө бид хоёр дахиад болгоотой. Би бүр зөндөө итерчлээ. Би ингээ машинд нь унтаад үлдлээ. Одоо хүн хүлээж байна. Тэгээд хүн ирэнгүүт явна. Миг ихч тоор сая бүр ингээ амар их юм яриад бүр ингээ хамаг ачаалал ингээд ачаалал нь ингээд амар их оюуны ачаалал аваад тэгээд баахан шин санаа манаа бахын ботцсон ч юм амьдэрч. Тэгээд би бүр ямар ч тэнхлэхгүй болсон за. Яг ингээ бүх юм ингээ соруулаад. Тэг яаж микэ шууд яг тэр байдал дээр бэлтгэл хийх гэж байгааг нь бол гайх чинь. Би бол бүр үнэхээр ядраад яанаа гэдэг юм байна. Одоо ямар ч би нэг 2 цаг унтчихвол одоо наа хуурж авч яаж тэг. Тэгээд тэнцээ явчихад шууд яг 2 цаг унтчихвол би бүр яг болох гээд байна. Тэгээ орой жиний микигч хоёртой кино минь үзэж явна шүү дээ. Тийм төлөвлөгөөтэй. За тэгээд орой уулзцгаа манайхан. За тэгээд нэг өдрийг ийм хөрхөн өнгөрөөлөө. Нөө кино үзэх гэсэн шүү дээ. Хуудууд жиний рүү залгсан чинь би өнөөдөр орой шалгалттай байна чадахгүй гэдэг. Тэгээд микигч рүү залгсан чинь ананас бэлтгэлээ амар хийцэн чи амар ядраад байна гэдэг. Тэгээд юу нэл тэр өдөр кино үзээгүй, оройно би юу ч хийгээгүй. Би зүгээр тэр хоёрт ингэ, ёо тэр хоёр надад ингэж хэлчихээд яаж чадчихна гэсэн байдлаар зүгээр гэртээ кино үзэж өнгөрөөсөн байт юм аа. Зүгээр би авгаа зүгээр кино үзчихэ, тэрийг үзэж өнгөрөөсөн байт юм. За тийм өнөөдрийн бичлэгт хамт байсан маш их баярлалаа. Тэний нэгмил хийх зурсгын аккаунтын Instagram-ыг юм доор description хэсэгт оруулсан байх болно. Та бүхэн сургалтанд нь араа бүртгэлээрээ. Тэгээд дараа дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Ямар бичлэг үзмээр аваад бас доо коммент бичээд subscribe дааж болно. Болон заяа. Тэгээд миний Instagram-ыг follow хийж бас болно. Зүгээр л болно. Санд болгосон юм. Шидрүүр гаргаарай. За тэгээд баяртай.